За одоо яахыг харцгаая. Тэднийг харалдаа. Барь чадахгүй байгаа үсттэй. Мэдээж чадахгүй. Чи яаж наадах гэрлээ барих гээд байгаа юм бэ? Би одоо нэг юм бичээд хий. Француз надад туслаарай. Л O L. Лол. Тийм ээ, сайхан сонсогдож байна. Энэ зул сараар Чи урд нь ийм зүйл харж байсан уу? Хизээч харж байгаагүй юм байна. тэднийг амь харуулсан эд шидийн хугацаа дуусах цаг ир. Тэди Декстер гээд бүгд нэг л сарын аашилж эхлэв. Чи юу хийгээд байна? Миний бодлоор энэ сармагчингийн буруу биш. Өө би Лари байна. Би юу гэж сармагчингаа буруутгах вэ? Түүнд бүгдийг аврах Энэ хүмүүсийн амьдрал надаас шалтгаална. нэг л шөнийн хугацаа байгаа. Энэ бүгд хэвийн байдалтай ороо дахиад хизээч буцаж ирэхгүй байж магадгүй шүү дээ. Чи ч төөрч магадгүй юм байна да. Би туслахад бэлэн байна шүү. Сайн байна уу? Манай музейд тавтай морилно. Лари Дели Нью-Йоркийн байгалийн түүхийн музейгээс явж байна. Америк улсад хамгаалагч байна гэдэг янзтай шүү. Бууга борохоогоо зүгээд, нинжагийн сэлмээр ингээд Ямар ч үнэмшилгүй байна. Тэди, энэ залуу аюул өртөөд байна. Нэг тийм булчинтай. Да да. Үгүй ээ, би чиний даадаа биш. Тийм ээ. Бид ч төстэй харж байна шүү. Битгий үрээд бай. Энэ газар анх удаага ам орж байгаа болохоор дотор нь юу байгааг би сайн мэдэхгүй байна. Хараач бид аюулд орж байгаа юм шиг байна. Туслах уу? Хиласилот уулзсандаа баяртай байна. Рузвельт, Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч. Би чиний хэлснийг огт ойлгосонгүй. Нар мандах үед бид бүгд өхөн дахиж хязгаарч сэрхэхгүй. Тайван байгаарай. Бид өөр ямар ч гарцгүй болчихлоо. Ямар муухай юм бэ? Гэхдээ баярлалаа. Дахиад ингэ хэрэггүй байсан юм штэ. Чи сармагчингаа дандаа дайчилдаг юм уу? Дайчлах бишээ, би зүгээр л тэрнийг дагаад явж байгаа юм. Дайчилж байна л гэсэн үг үстэй. Энэ том хуурнууд руу дайрч болохгүй шүү. Гэрлийн хойноос хөөцөлдөж байгаа нь ямар хөгжилтэй юм бэ? Музейд өнгөрүүлсэн шөнө бунхны нууц. Чи юу хийхээ мэднэ үз? Энэ төгөлд. Яг зөв. Тэр бүсгүйг тэнд байлгаж байгаарай. намайг гарга гэж байна шүү. Чи юугаа хараад байгаа юм бэ? Өмнө нь пиццан дуртайгаасаа болоод модель болж чадаагүй ийм сайхан бүсгүйг хараагүй мө?